Яах та? Яасан? Ажилгүй, ахиагүй, боловсролгүй, мэдлэггүй. Яах гэж ийм тань илдэх юм? Цалингаа нэмүүлэхээс нааш ойртуулахгүй ш чам. Үгүй би яг юун дээр алдсан юм бол? Үгүй би ер нь яагаад ингэж амьдрах ёстой юм бэ? Үгүй одоо би яг амьдрсан шиг амьдарч байна уу? Эсвэл зүгээр л оршоод байна уу? Үгүй одоо миний хийж байгаа энэ ажил миний дуртай ажил мөн билүү? Бурхан гэж байдаг байсан бол хэлээд өгөөсэй. Үгүй би яг юун дээр алдсан юм бол? 1 hour later. Гана. Гана. Мэдэнэ. Сэрээрэй, Ганаа. Ганаа. Хэн бэ? Чи чин сэтгэлээсээ залбирсан болохоор би хүрээд ирлээ. Оо, тийм үү? Та надад сая доллар өгч үү тэгвэл? Мөнгө үү? Тийм. Надад мөнгө байхгүй шүү дээ. Мөнгөгүй мүү? За, тэгвэл машин дөрвөн бензин. Гантулгаа. Битгий давраа давраа. Би чамайг алдсан алдаагаа засагсан болохоос ямар бензин мөнгө хүсээд гэсэн үү? Өөр анхнаасаа тэгээд хүсэл бэл бэл буцчаа тэгээд мөнгө өгөхгүй гэх юм. Үгүй чи тэр нэг төгсөх жил 10 жилдээ яалаа? Ямар алдаа гаргалаа? Ямар алдаа гаргасан, бүгд алдчих л байдаг шүү дээ. Үгүй би чамд тэрийг чинь хэлж өгье заа юу? За. Тэгэх гэж л ирлээ. Үгүй шүү дээ. Яац юм бэ? Яалаа да. За, юу юм блэ? Хайчих вэ? Үгүй, Гана хайчих байгаа юм да. Үгүй, хайчихгүй, ингээл хайчт юм билээ гэж бодоол байж байна. Чи чинь нэр эмч болно гэвстэй. Тий, яасан, би эмч болно, яасан. Хоёулаа ээжтэй хамт бэлдъе. Явъя. Тхөө. Ээжтэй юу? Тий, ээжтэй хамт бэлдъе. Оо. Энэ хоёр хүн маань хоёул танилцсан. Ингээл за нааш л та. Хөө, тий. За. Андаа, чи өөрөө ээжтэй бэлдчих заяа. Ман тэгж дараа өөртөө гэртээ бэлдчих за. Хөөе. Сайн баг. Танилцаарай. Танилцаа танилцаа. Сайн байна уу? Гана. Гана. Сайн байна уу? Хэн бэ чи? Их шиг. За. А энийг нь Тий, юу вэ за? За. Энэ за энэ өндөр юм. За. За. За, тэгэхээр чи ер нь юун дээр алдснаа ойлгосон уу өөрийгөө? Ойлгосон, таган. Би тэр хоёр охинтой танилцахдаа энэтэй биш, нөгөөдөлтэй танилцах хэрэгтэй байсан юм тий. Аа, Гантулгаа. Золиг минь ээ, чи үхмээр байна уу? Аа? Хүн яах вэ, яах вэ гэдэг чи хүний үжиг зам хөдлөөд Яа яа. Үгүй байчих юм. Үгээгүй зэрэлж. Чам шиг юм угаасаа ингэж амьдарч байхдаа таарсан юм угаасаа. Боль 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 боль. Явлаа би угаасаа. Эгчээсэр дахин та намайг юун дээр алдаад байгааг ингээд заагаад өгөөч төхөө хэлээд ойлгоод өгчөөч. Үгүй чи тэр үед угаасаа охин найрах гэж явсан тэр найзыгаа даах биш. Химийн хичээлээ хий гэсэн найз руугаа явах байсан юм. Одоо яах вэ би? Одоо би юу хийх ёстой би? Аа одоо ингээ аргалах боломж байхгүй юу тэр химийг? За, одоо нэг арга байна заяа. За. Чи тэр онлайн сургалтанд суугаад мэргэжил эзэмшээд. За. Сурахад хэзээ ч оройтдоггүй байхгүй юу? Тэгэхээр чи тэр нэг сургалтанд суугаад өөрийн гэсэн мэргэжил эзэмшээд. За. Тэнд байна штэ хүсэл мөрөөдлөөрөө сурч байгаа, хоцрогдлоо арилгах гэж байгаа. Бас яг чам шиг энэ нэг хожуу ухаарсан хүмүүс маш сайн хичээл заадаг Хосоо багш байна. Тэр Хосоо багш YouTube дээр хичээлээ тавиад тэгээд та нартай маш сайн тулж ажиллан чамд зөвлөгөө өгнө, ойлгож байна уу? За. Хосоо гэсэн үү? Тийм ээ, тий, Хосоо. Тэнд суугаад чи нэг хичээл номдоо нэг шамдаад нэг олигтойхон нэг сайн хүн болоод хооч. За. Үнкээгүй царайлаа л явж байхын Гантулгаа. За. Одоо би явлаа. За. Даргийн хичээ. Дагнаа. Дагнаа хаашаа явах юм бэ? Миний Дагнаа, Дагнаа. Юу дагин магин гэдэг байгаа юм бэ чи одоо? Ямар дагинтай болцсон юм? Хэнтэйгээ яваад байгаа? Байхгүй. Хичээлдээ сууна ер нь. Тэгвэл онлайн сургалтанд бүртгүүлнэ. Химийн хийнэ одоо. Хосоо багш, Хосоо. Хосоо багшаа. Цаашаа загнуул. Оо, загнуул. За. Хээ хүрээ яах гэж ирсэн чи? Үгүй тэ нууцаар ирсэн шиг. Одоо энэ дээр нэг Тэнэг юм яриад байгаа юм. Чи нөө? Би Эсвэл ингэж үү? Аймар мундаг хүн байгаа за. Тийм үү? Тэгээ сайн хүнээс сайн хичээл аваад нэг сайн. Дураа. Тийм мэдрэл. За ийш явах уу? TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа.